Хэд хоног амарч яваад иртэл хятын ирлизүүд нэгдэж аваад бал даргаыг мань оролдоод эхэлжээ. Түүний хүү зоргийг Монголд ирлээ. Ирэх болгондоо байр сууц нэгтгч гихшиг имийг Америкт хулгай хаустай Санжийн баяр жиргсэнж байх шиг. Ер нь бол өнөөдөр Монголыг сүрүүлсэн болон улам бүр сүрүүлэхийг хичээж буй эдгээр ирлиз, хурлиз, ян зүрийн навшнууд л юмжаагийн цэдэн балыг оролдоод байгаа хэрэг юм шүү дээ. Учир нь цэдэн бал дарга Монгол төрийг тасралтгүй 44 жил удирдахдаа бүх юмаа өөртөө үйлдвэрлэж хятын гар харахааргүй олгож чадсан байдаг ба түүгээр зогсохгүй Монгол дахь хятадуудыг бөөнөөр нь албан гаргаж ядсан гавьяатай хүн тул ирлизүүдийн ам бүл задарч ахトゥ хамаатан садан аав ээж үр хүүхдэнтэнд хамрагдан ачигдаж хүн хүч үйл ажиллагаа нь үдэмж суларсан хэрэг юм. Үүнд л өс сонож тэд ийхүү үр хүүхдгийг нүгтэл зүгээр байхгүй оролдож элдээр гүтгэдэг байгаа хэрэг л дээ. Хятад хөний өс онзон гэж тэр. Буур даргаыг маань гүтгэхдээ тэд Орос дагаар орох хүсэлт гаргасан гэж нэг юм ярьдаг боловч үүнийг нотолчих бичиг цаас баримт огт байдаггүй. Үүнээс харуул тэд яаж ийж байгаад л ямар нэг муу юмтай холбож монголчууд нь үзен ядуулчих санаатай байдаг нь анзаарагдана. Ер нь бол 1966 онд болсон тэр ачилтаар мөн ч олон хятадын ахトゥ хамаатан задан ажигдсан байж таарна л да. Архивийн баримт бичгүүд олон нийтийн сүлж Сэдэн бал даргын хувийн гар бичмлийг эмгэтгсэн гэрэл сүудэр тохимол зэрэгээс нь харвал хятадын аюул үндсний хэмжээнд хүрч байсан учраас л Сэдэн бал дарга Оросоос зөвсөөрөл авалгүй хятадуудыг Монголоос албадан гаргасан бөгөөд зөвхөн морин тойруулга дээр барилга урьж ярьсан хятадуудын дотор гэхдээ генерал нь өөрөө шавар зуураад явж байсан гэхээр аюул ямархуу хэмжээнд очиход байсныг гадарлаж болно. Тэр генерал нь нийт 3540 зэрэгтэй байсан болохыг илрүүлэн баримтжилж нутаг руу нь буцааж байсан байдаг ба 1983 онд ч бас дахин хятадуудыг албадан гаргасан бөгөөд чухамхүү үүнийх нь улмаас оршууд түүнийг цаашдаа дэмжихгүй болсон байж болох юм хэмээн зарим нэг их сурвалжуудаар бичигдсэн байдаг юм байна. Гүнхүүдэ 1921 онд бороо нөнгөрний цэрэг гавин цэргийг нийслэл хүрээнээс хөөж гаргаснаас хойш юмжаагийн цэдэн балал зориглон гамингуудыг хөөж гаргасан түүхэн гавьяатай хүн мөнөөсөө мөн бөгөөд хөө хөөхтөө бүр хоёр удаа хөөн гаргаж улс орноо цэвэрлэх ажлыг хийснээрээ ийхүү ирлизүүдэд үеийн үе занагдаж явах тайвлан үүрч яваа нь энэ байх. Товчхон өгүүлбэл ийм л байна. 1921 онд бороо нөнгөр нь фон Штернберг 1966-1983 онуудад юмжаагийн цэдэн бал нар Монгол улсаас хятадуудыг хөөж гаргаж чадсан. Замун 2019 онд Тагнуулын ерхий газрын дарга гэрэл 800 хятадыг Монгол улсаас албадан гаргаж чадсан байдаг. Өөр хинч ийм юм хийзүрхлээгүй, харин цэсрэгээр бүх улс даяар хөлийг нь орж гертэнд өгччихэд автобусаар хятадуудыг оруулж ирж байсныг та бүхэн нүдээрээ харж зихээрээ сонсчл байлаа шүү дээ. Харин одоо тийм юм хийж чадсан зоригтнуудыг ялах ажиллагаа л явагдоод байна. Үүнийг хэн хийх вэ? Мэдээж тэдний үр садал хийнэ. Ийм л байна да. Дотоодын дайснууд толгойд орчин сандалт суучаад чийж яхад та бид дуугүй суусаар байх уу? Дүүрсэн ард түмэн гэж ийм л байдаг бах.